Sen ve Tanu, онгон санхүүгийн мэрэгжлийн шинжилтийн холбооны ээлжид нээлттэй хичээлийг үргэлжлүүлж байна. Хичээл 102. Миний хичээлийг үндсэн хөрөнгийн элэгдлийн тооцооны шинжилгээний зарим асуудлыг авч үзнэ. За, анхны өгөгдөл нь ABC компани 2014 ба 15 оны 12 сарын 31-нд дуусгавар болсон жилийн хураангуйсан санхүүгийн зарим мэдээлэл доор өглөө. За, үүнд эхний ээлжинд тоног төхөөрөмж зэрэгцүүлсэн жилээрээ энд өөрчлөлтөн бай. Түүний хуримтлагдсан элэгдэл нь мөн зэрэгцүүлсэн үзүүлэлтээр энд өөрчлөлтөн бай. Хоёрдугаарт нь энэхүү ABC компани 2015 оны 12 сарын 31-нд дуусгавар болсон жилийн орлогын тайлангаар тоног төхөөрөмжийн элэгдэл нь 42 мянга төгрөг, үндсэн хөрөнгийн борлуулалтын гарц нь 12 мянга төгрөг байсан. За, эдгээрийг энэ дор тоног төхөөрөмж бие хоримтлагдсан элэгдэл дансны 2015 оны шинжилгээнд дээр бол энэ дээр бол тус тусаа харуулсан байна. За, ингээд 3 дугаарт нь 2015 онд 110 мянган төгрөгийн шинэ тоног төхөөрөмж худалдан авсан байна. За, энд бичигдсэн байна. За, ингээд дээрх үзүүлэлтүүдийг үндэслэн тус компани тоног төхөөрөмж бие хуримтлагдсан элэгдэл дансны 15 оны шинжилгээ хүснэгтээр харууллаа. За, эхний ээлжинд тоног төхөөрөмж дансны эхний ба эцсийн үлдэгдэл. За, энэ бол дээрх хүснэгтэнд харуулсан байсан тоног төхөөрөмж дансны эхний үлдэгдэл болон эцсийн үлдэгдэл түүний хуримтлагдсан элэгдлийн эхний болон эцсийн үлдэгдлүүд энд зөвлөгдсөн байна. За, энэ эхний үлдэгдэлдээ худалдан авсан тоног төхөөрөмжийн өртгийг бол нэмээд эцсийн үлдэгдлийн хасхад бол энэ борлуулсан тоног төхөөрөмжийн өртөг бол гарч ирж байна. За, энэ үнийг бол энд балансуулан гаргалаа. Эхний үлдэгдэл дээр орлогоо нэмээд нийлбэрээс нь зарлагаа нэмэх хэд бол энэ 82.5 мянган төгрөгийн өртөг бол гарсан байна. Дараагаар нь бол элэгдэл. За, элэгдлийн хувьд бол эхний болон эцсийн үлдэгдлийг түрэн хэлсэн. За, үүнээс 2015 онд байгуулсан элэгдэл бол энд бичигдсэн байна. За, тэгвэл эхний үлдэгдэл дээр тайланд байгуулсан элэгдлээ нэмээд 94 мянга. За, үүнээс борлуулсан тоног төхөөрөмжийн өртгийг хасах юм бол эцсийн үлдэгдэл гарна. Эсвэл энэ 94 мянгаас нэгэнд мэдэгдэж байгаа эцсийн үлдэгдэл 30 хасахад бол энэ 64 мянга гарна. За, үүнийг энд балансуулан бичсэн байна. 52 мянгадаар 42 мянган төгрөгийн тайланд донд байгуулсан элэгдэл түүнээс эцсийн үлдэгдлийн хасахад энэ 64 мянга бол энд гарсан байна. За, дараа нь бол одоо гарц. За, тоног төхөөрөмжийн борлуулалтын гарцыг бол тодорхойлогдсон бол нэгэнт бид бол энэ хоёр тавг бол түрэн балансуулаад илэрхийлсэн. За, 12 мянган төгрөгийн борлуулалтын гарц бол түрэн өгөгдсөн байсан. Тийм учраас бол 82,500-аас хаалтанд байгаа 64 мянгадаар нэмэх нь 12 мянгаг нэмээд гарсан нийлбэрийг бол хасахад тоног төхөөрөмжийн борлуулалтын орлого бол энд гарсан байна. За, дээрх бичлэлтүүдийг энд
Тэг дансны бичил дээр бол илэрхийлсэн байна. За энэ 82,000 гэдэг маань энэ кредит бичилд бол хөрөнгөлтлөсөн илэгдэл дансны дебет, 64 мөнгө дансны дебет 6,500 амын $12,000 борлуулалтын гард. Эдгээрийн энэ 3 тооны нийлбэртэй бол тэнцэж байгаа. За ингээд өнөөдрийн хичээлийг бол хүндрэлж байна. Дараагийн хичээлүүд дээр бол үндсэн хөрөнгийн дунджийн өртгийг хэрхэн тооцоолж болох уу, мөн үндсэн хөрөнгийн хилэгдлийн шимтгэлийг хэрхэн зардлын объектод хуваарилж болох ийм боломжийг практик талаас нь харуулах ийм хичээлийг хийхээр төлөвлөж байна. За ингээд өнөөдрийн хичээлийг өндөрлөё.